Шинэ ховд хөрөнгөөрүүлэлтэй хөгжлийн 2 дугаар чуулган энэ сарын 23-нд ховд амигт боллоо. Чуулганаар хөгжлийн бодлого шинээр байгуулах үйлдвэрүүдэд хөрөнгөөрүүлэх боломжийн талаар танилцуулсан юм. Жилийн өмнө цаасан дээр төлөвлөсөн хөгжлийн хөтөлбөрүүд эхнээсээ хэрэгжиж эхэллээ. Ховд амигт хөдөө аж ахуй, эрчим хүчийн хөнгөн үйлдвэрлэлийн 67 төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөж байсан. Харин төслийн үр дүндээ 2300 хүн байнгын ажлын байртай болж, 1300 хүн төр ажлын байртай болох судалгаа гарчээ. Энэ хүрээнд аймгийн хөгжлийн тэргүүлэх чиглэлийг тодорхойлж, дараах төслүүдийг хэрэгжүүлэх юм. Тухайлбал, үйлдвэрлэлийн 29 төсөл, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн 13 төсөл, дэдэвдцийн 9 төсөл, үйлчилгээ аялал жуулчлалын 8 төсөл, нийгэм хотын хөгжлийн 8 төслийг тус тус хэрэгжүүлнэ. 5 жилийн дотор ховд аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг 2 дахин нэмэгдүүлэх бололцоо байна. Өнөөдөр ховд аймаг Оросын холбооноос хятадсаас өндөр үнэтэй тоо хэрэгжилж байгаа бол үнийг Эрдэнэний усан цахилгаас ашигланд оруулаад бид нэр улсын хэмжээнд хамгийн бага эрчим хүч хэрэгэлдэг аймаг болгоё. За мөн одоо өнөөдөр Улаанбаатар хотоос илүү 400-аас 1 литр тутамдаа 400-аас 500 төгрөг үнэтэй бензин хэрэглэж байгаа бол адилхан үнэтэй бензин хэрэглэдэг болоё. Та бүхэнд оролцсноор алдахгүй ашигтай байх бололцоотой шүү гэдгийг хөрөнгө оруулагч нартай 1-дүгээрт нь танилцуулж байна. 2-дүгээрт нь ховд аймгийнхаа одоо төрийн албан хаагчдыг бас тийм үү. Энэ төслүүд бизнес эрхэлж байгаа, баялаг бүтээж байгаа хүмүүсээ дэмжиж, энэ ховд аймгийнхаа ард иргэдийг хямд бага зардалтай тийм нутагтаа сайхан амьдрах, аятай тухтай амьдрах бололцоо олгож явуулахын төлөө бүгд нэг хамтарч ажиллая гэдгийг бас уриалгах зорилгоор энэ хүч чуулганыг хийж байна. Ховд аймгийн 2000 гаруй аж ахуй нэгж 70 төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, жилд 11 тэрбум төгрөгийн борлуулалт хийж байна. Энэ хэмжээг нэмэгдүүлж үйлдвэрлэгч бүтээгч болохын тулд ховд аймагт 50 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт үйлдвэрлэл технологийн парк байгуулахаар төлөвлөсөн. Нийслэл хотоос 1480 км-ийн алыс оршдогч аймгийн одоогийн дэдвүтц автозамын нөхцөл үйлдвэр байгуулахад нааштай нөлөөлнө гэдгийг онцолж байлаа. Үндсэндээ Улаанбаатарт бизнес хийх, ховдод бизнес хийх хоёр нь илүү ховдод бизнес хийх нь илүү бас тийм таата илүү өрөөгөөчтэй илүү ашигтай байх бололцоотой юм шүү гэдэг та бүхэнд танилцуулж байгаа. Энэ одоо бас томоохон бодлого хэлбэр бол амжилттай хэрэгжих энд бол суур нөхцөлний юм шүү. Тийм болохоо та бүхэн ямар нэг одоо болгоомжлохгүйгээр одоо эргэлзэхгүйгээр ховд нутагта манай ховд аймагт хөрөнгө оруулаач. Энэ одоо бас бодлого зорилгоулж байгаа бидний төслүүдийг дэмжиж хамтарч ажиллаач. Ингийн бол та бүхэн бас ашиг орлого олно. Оруулсан хөрөнгөө бас нөхөд авч чадна. Энэ боломж та бүхэнд байгаа шүү гэдгийг бас бизнес эрхлэгчдээ би хэлэх гэж байгаа. Ховд аймаг 3 сая гаруй толгой малтайч сүүний хэрэгцээнийхээ 40 орчим хувийг импортын сүүгээр хангаж байна. Үүнээс болж иргэд өвлийн үлрэлд 1 литр сүүг 3500 төгрөгөөр худалдан авдаг. Харин шинэ ховд агропарк төслийн хүрээнд сүүний чиглэлийн 8 ферм байгуулахар төлөвлөжээ. Энэ дагуу баруун бүсэд анхны 60 үнэтэй ферм үйл ажиллагаагаа эхлүүлж, зах зээлд хямд үнэтэй сүү нийлүүлж байна. Цант ферм 1 литр сүүг 1500-аас 1800 төгрөгөөр сүү худалдаалах цэг болон боловсруулах үйлдвэрүүдэд нийлүүлж эхэллээ. Цант ферм нь өдөрт 500-аас 600 литр сүү ховд аймагт зах зээл дээр нийлүүлж байгаа. Нийт 3 үйлдвэр өхөр байгаа. Цэвэр Монбилаар төхөр байгаа, Хар Тарлан, Алатау гэсэн 3 үйлдвэр өхөр. Ховд аймгийн төвд амьдардаг 40 мянган иргэнд өдөрт 6 тонн сүүний хэрэгцээ бий болдог. 6-аас 9-р сард л гэхэд сүүний хэрэгцээг нь дотоодоос хангах боломж бүрдэж байна. Төвийн бүсийн аймагудаас 4 дахин өндөр үнэтэй сүү иргэдийн гар дээр хүрч байна. Тухайлах юм бол Улаанбаатар тойрсон аймагуд тийм үү, Төв аймаг, Сэлэнг аймаг, Аранга аймаг зундаа 1 литр сүү 600 төгрөг, өвөлдөө 1300 төгрөг байдаг бол ховд аймагт 1 литр сүү зундаа 1200, өвөлдөө 3500 төгрөг үнэтэй байсан. Тэгвэл бидний одоо ховд агропарк төслийг хэрэгжүүлж одоо сүүний өнөөний одоо ихний пермүүдийг бас дэмжиж байгуулсны үр дүнд өнөөдөр ховд аймагт өвөлдөө 1 литр сүү 2000 болж байна. Сүүний гар цэг нэмэхийн тулд чанартай, өртөг багтай өвс тижэл бэлтгэх шаардлагатай юм. Иймээс 1000 тонн тижэл үйлдвэрлэх хүчин чадалтай шимт эко тижэлийн үйлдвэрийг ашиглалтанд оруулла. Энэ жил 100 орчим гаадад саргас, зэгс, буудай зэргийг тариалж дээж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэжээ. Утгийн хөрсөнд ургасан ямар нэгэн одоо хими одоо элемент ороогүй, микро элементүүд ороогүй учраас ер нь эко талдаа ийм бүтээгдэхүүн болж байгаа. Дээр нь одоо ер нь бол малт болон нэлен шимтэй чанартай байхаар одоо ингэж гарч байгаа маа. Ховд аймаг жилдээ 50 тэрбум төгрөгийг импортын тижэл авахд зарцуулдаг. Нэг шуудаа улаан хэвэг 13,000 төгрөг, хоргөлжин тижэл 25,000 төгрөгийн үнэтэй. Харин шимт эко тижэлийн үйлдвэр нэг удаа тижэлийг 11,000 төгрөгөөр худалдаалах тооцоо гаргажээ. Энэ тижэлийг бод малд 2200 грамыг өхөд хоногтон 300 грам жин нэмэх шим чанар сайтай гэдгийг хэлж байна.
Орсын албаны усаас орж ирж байгаа харгалж тижээлийн хөвд уургийн агуулмын хэмжээ бол 11 орчим хөвтэй байт юм. А манай энэ эко тижээлийн үйлдвэрийн ногоон тижээл бол үндсэндээ 28% орчим, өөрөөр хэлбэл 2.3 дахин илүү одоо илчлэх сайтай юм тижээл нэгдүгт гаргаж авна гэсэн юм тооцоо байна. Буин сумын Норжин хайрхан багт 1900 орчим гаа талбайд Ховд агропарк хөдөөжихөн үйлдвэрлэлийн бүс байгуулах юм. Төслийн хүрээнд нийтдээ 22 үйлдвэр шинээр бий болохоос эхний ээлжинд сүүний ферм, малын тэжээлийн үйлдвэр үйл ажиллагаагаа эхлүүллээ. Дараагийн ээлжинд иргэдэд шувууны аж ахуйгаас эрүүлэх хямд үнэтэй бүтээгдэхүүн хэрэглэх боломж бүрдэнэ. Өндөг биднэр тийм Орсын холбооны улсаас хятад улсаас Улаанбаатараас тийм хуучирсан муудсан удсан одоо тийм өндгийг 454 хөдөлж идчихэж байгаа. Тэгвэл дахиад аж ахуй байгуулалт Ховд аймагт шинэ өндгийг 454-өөр биш Улаанбаатарт ижлэх үнээр буюу 250-84-өөр дэм идэх бололцоо боломжийг бий болгоёгээд одоо энэ чиглэлийн аж ахуй нэгж байгуулах гэдэг үйл ажиллагаа нь бэлтгэл ажил хангагдаа явж байна. Ийм байдлаар одоо Ховд одоо бид нэр эко шинэ одоо цэвэр эрүүл хүнсийг хэрэглэе, хямд үнэтэй хүнс хэрэглэе. Энэ боломжийг одоо бий болгоход төр засаг нь бодлогоор дэмжиж бий болгож байгаа. Энд дээр нь хөрөнгө оруулаач, энэ дээр одоо аж ахуй нэгж байгуулах иргэд нь хамтарч ажиллаач гэж одоо энэ саналд тавьж Ховд агропарк төсөл маань одоо үндсэндээ одоо амжилттай эхлэл нь явж байна. Шинэ Ховд үйлдвэрлэл технологийн парк байгуулснаар импортыг урлах бүтээгдэхүүн үйлдвэрлэл нэмэгдэх юм. Тухайлбал сард 6 тонн адууны дил сүүл боловсруулах үйлдвэр, хаягдал, яс, ноос, ноолор угаах үйлдвэр, арис ширээ гүн боловсруулах үйлдвэр байгуулна. Тодорхойлбол сард бод малын 50,000 арис ширэ, 80,000 богийн арис боловсруулах үйлдвэрийг 6 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулахар төлөвлөлөө. Үүний үр дүндээ ямар ч үнэгүй байгаа хүнний нэхийг 50,000 төгрөгт хүргэж, нэмүртэг шингэсэн бүтээгдэхүүн болгох боломж байгааг хэллээ. Хүнний арисыг бол тордох, хагас болсуулах, гүн боловсруулахад бол болсуусаар бол нийтээ бол жилдээ бол 5 тэрэм орчим төгрөгийн бол орлуулт хийх боломжтой. Мөн эргээд ташлаад тэр боловсруулсан арширээ бүтээгдэхүүн болгоод зах зээл, гадаад хотын зах зээл нийлүүлэлтэд бол 11 орчим тэрэм төгрөгний орлуулт хийх юм тооцоол таамаглал байгаа. Шинэ Ховд үйлдвэрлэл технологийн парк төслийн үр дүндээ боловсруулах чиглэлийн 8 үйлдвэрийг 25.8 га талбайд байгуулах юм. Ийм үр ашигтай үйлдвэр байгуулахын тулд зам дэдвдцэн ажлыг эрчимжүүлж, олон улсын нисэх буудал байгуулна. Монгол улсын хэмжээнд өнөөдөр 5000 гаруй километр хатуучтай замтай байгаа бол түүний 1300 орчим Ховд аймагт байна. Ховд аймгийн баригдсан. Ховд аймгийн маань 16 сумын 13 сум нь үндсэндээ хатуучтай замаар холбогдлоо. Орсын холбооны улс хятад улс Улаанбаатар хоттой бид нар хатуучтай замаар холбогдож байна. Ойрын 5 жилийн дотор Улаанбаатар хоттой бид нар хоёр талаараа хойгуураа одоо усаар дамжаа завхнаар урдуураа одоо говалтаар дамжаад Баяа хонгороо ингээд холбогдно. Үндсэндээ юм одоо цикл бий болно. Ингээд үсэх юм бол Ховд аймагт хамгийн том дэд үтсийн давуу тал одоо бас Эрдэнүрийн усан цахилгаан станц ашиглах бол хамгийн хямд эрчим хүчтэй одоо хамгийн одоо хөгжилд хүрэхэд хамгийн гол том боломжууд байсан энэ авт тээвэр, эрчим хүч, дээрэс нь агаарын тээвэр. Олон улсын нисэх буудлаа бид нөрөгдөх нь олон улсын нисэх буудлаа өргөцснөөр бид Улаанбаатараар дамжиж Ховдод ирдэг биш тийм хятадаас орсоос шууд Ховдод буудаг байх ийм боломжийг бий болгоно. Ховд аймаг 2025 он гэхэд 17,000 гаруй зорчигчдод үйлчлэх хүчин чадалтай олон улсын нисэх буудал байгуулна. Ингэснээр байгалийн үзэсгэлэнт газар олон ястан өгсаатны ёс заншлын онцлогт суурилсан маршрут бүхий аялал жуулчлалын төв байгуулах юм аа. Ховд аймагт бол Монголд ирсэн хүмүүсийн бас 1% хөрөхгүй нь ирж байгаа юм. Гэтэл нөөц маш их байгаа. Тухайлхын бол гадаадын ирж байгаа хүмүүсийн одоо юуг сонирхож ирж байгааг нь судалж үзэхэд байгаль нөгөө талаасаа бол одоо нүүдэлчин монголчуудын ахуй соёлыг сонирхож ихэнх нь ирсэн байдаг. Тэр бүхэн Ховдод байгаа. Аялал жуулчлалын салбарын нэг онцлог бол ерөөсөө ирсэн хүмүүс нөгөө мөнгөө орон нутгад нь үлдээгээд явдаг хамгийн гол ач холбогдолтой. Бусад салбар шиг одоо худалдаж яваад юм уу мөнгөнд бусад газар руу шилжээд худалдан авалт бий болоод явдаггүй. Ерөөсөө орон нутгад дээр хөрөнгө оруулалт нь шингэж идэг учраас тэр хүмүүсийн долларыг яаж авч үлдэх вэ гэдэг дээр оюун санаагаа уралдуулдаг ийм маш чухал ач холбогдолтой салбар. Орон нутгаар аялал жуулчлалыг хөгжүүлснээр хөрөнгө оруулалтыг татхаас гадна соёлын хосгүй өвө хадгалж хангалах, сэргэн засварлах давхар ач холбогдолтойг онцолж байна. Баруун Тава аймагт 1 тонн цемент 320,000 төгрөгийн үнэтэй,
харин үйлдвэр байгуулснаар цементийн үнийг 2 дахин бууруулж 160 мянган төгрөг болгож бууруулах боломж бүрдэнэ. Үүний үр дүнд 1 метр квадрат байрны үн 1 сая 300 мянган төгрөгнөөс буурч 880 мянган төгрөг болно гэсэн тооцоог гаргаад байна. 1 метр квадрат байрны үн 37 хуваар буюу 888 мянгад хүрэхт юм болно болцол харагдаа. Бидрийн эдийн засгийн тооцоогоор бол тэгээ ерөнхийдөө ганц нь метр квадрат энэ үн буураад төгсөхгүй. Ерөнхийдөө яг цементийн үйлдвэр дагсан жижиг дунд үйлдвэрлүүд жишээлбэл блокны үйлдвэр тэ бетон хэдлийн туслах үйлдвэрүүд баригдаж эхэлнэ гэсэн үг. Ингэснээрээ ерөнхийдөө туслах үйлдвэрүүд маань яг цементийн Улаанбаатар хотын аншаар худалдаж авч байгаа учраас түүнээс гарах бүтээгдэхүүн бол Улаанбаатар хотын хэмжинд хамгийн хямдар хэрэглэгчдэд хүрэх ийм сайхан боломж олцоос бүрдэж байгаа гэсэн үг л дээ. Шинэ ховд хөрөнгө оруулалтын чуулганд орон нутгийн удирдлагууд, бизнес эрхлэгчид, Азийн хөгжлийн банк, Германы хамтын ажиллагааны нийгэмлэг, Оросын холбооны улс болон Хятад улсаас ирсэн 200 гаруй төлөөлөгч оролцлоо. Орсын холбооны улсын Алтай бүгднайд Алтай хязгаар ховд аймгийн соёлын өдрүүд, ховд аймгийн өдрүүд гэдээ бас нэг 2-3 өдөр зохион байгуулад энэ бүх бизнесийн төслүүдэд тэр хөрөнгө оруулагч нарт өөрсдөө очиад газар дээр нь танилцуул илүү үр дүнтэй явах юм болов уу гэдэг энэ санд би хэлье гэж бодлоо. Хэрвээ аялж байж төлжүүлнэ гэвэл тэр цайны зам гэдэг юугаа бол маш сайн өргөн хүрээтэй явуулах нь бол ховд аймгт бол тэр одоо хөөний нууны гэдэг ардын урлаг мөрлөг гэдэг юм аа бирээнд болох чадах юм бол энэ бол хамгийн том аялж жуулчд татах тийм юу байгаамаа. Энэ сандыг бол танах хэрэгс юм аа. Яг энэ ховд аймагт хүнсний чиглэлийн үйлдвэрлэл эрхэлж байгаа талх нарийн боорны үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ хүмүүс өнөөдөр энэ эрчим хүчний үнэ өртөг бол үнэхээр хүн тусч байгаа. Энэ стартап гэж яг дэлхийд даяараа одоо хөдөлрөөд байгаа энэ нэг залуучдын гарааны бизнесийг дэмжих салбар байгаа юм аа. Тэгэхээр та бүхэн маань бас энэ талаар судалж энэ талаар бас дэмжээсэй гэж би хүсэж байгаа маа. Яг одоо ховд travel book гэсэн тийм одоо жижиг хэмжээний гарын авлага бол байдаг байгаа. Хүнээр заалгаж асуухгүйгээр тэрнээс хараад ингээд очичдаг аппликейшн хийх. Одоо энэ бол бидний тулгымцсан асуудал байгаа. Орон нутгад шинээр байгуулах үйлдвэрт ажиллах инженер техникийн өндөр ур чадвартай ажилтнуудыг бэлтгэх шаардлага байна. Тухайлбал Ховд аймгийн Эрдэнэ бүрэн суманд 2024 он гэхэд 90 мегаваттын хүчин чадалтай усан сахилгаа станц ашиглалтанд орно. Жилд 366 сая киловольт цаг эрчим хүч үйлдвэрлэх тус станцын барилгын ажлыг хийх үед 1000 орчим хүн төр ажлын байраар ашиглалтанд орсны дараа 60-80 хүн байнгын ажлын байртай болох юм. Өнөөдөр бид нар бүтээн байгуулалтын ажлын талаар яриад байдаг үйлдвэр маань бий боллоо. Усаас ч юм уу дорндоос бид нар инженер гуйх ёсгүй. Тийм учраас би юу ч хэлэх гээд байна вэ гэхээр инженер техникийн ажилт нь тогтмол ажилтаа 100 хүн байна гэдээ аваад үсэх юм бол энэ дотор эрчим хүчний инженер шаардлагатай байна. Далангийн инженер хэрэгтэй байна. Ашиглалтын инженер хэрэгтэй байна. Автоматикийн инженер хэрэгтэй байна. Мэдээлэл технологийн инженер хэрэгтэй байна. Байгаль орчны мэрэгчлэлтийн хэрэгтэй байна. Эрчим хүчний операторчингууд хэрэгтэй байна. Ус судлаач хэрэгтэй байна. Тэгвэл өнөөдөр 24 он гэж тооцоод үсэх юм бол ирэх жилийн 9 сарын 1-ээс эхлүүлээд энэ мэрэгчлэрээ ховд их сургуультай болон бусад Монгол орны ихтэй сургууль магадгүй зарим мэрэгчлэлтнүүдийг магистр, докторантурт гадаадын болон бусад харилцаатай сургуулиудаа захиалгаар бэлдэх. Ингэжээж бид нар орон нутгад ороод ирсэн том хөрөнгө оруулалтын үр өгөөжийг нутгийн маань залуучууд, нутгийн маань боломжтсон хүчнүүд одоо хүртэх шаардлагатай байна. Эрэлттэй мэрэгжлийн судалгаа гаргаж өндөр ур чадвартай иргэдийг хөдөлмөрийн зах зээлд нийлүүлэхийн тулд багш нарын мэдлэг чадвар, заа харга зүг сайжруулах хэрэгтэй хэллээ. Энэ хүрээнд залуу багш нартай харилцан туршлага солилцох боломжийг олгосон шинэ ховдын хөгжлийн хөтөч чуулга уулзалт боллоо. Лабораторийн багаж донод хөөрөмж байхгүй ч гэсэн мэдээлэл харилцааны технологиг ашиглаад сургалтандаа байнга ашигладаг. Одоо өөрөөр хэлбэл шинэ програмуудыг ашиглаж сургалтаа байнга хүмүүстэй зааж ингэж явдаг. Тэрний үр дүнд бол байнга одоо эстерик шалгалтанд 800 оног манай 2-3 шамнар авч ирсэн. Яг нөгөө даалгавраар суулсан арга зүгээр суралцахын зорилтуудыг одоо хангахаар ингэж бэлтгэж гаргаж одоо манай сургуулийн бүх одоо 7-р ангийн сурагчид, 8-р ангийн сурагчид бол яг энэ дэвтэр дээр одоо үйл ажиллагаа, хичээлээ зохион байгуулалтаа хийгээ явдаг. Одоо Ховд аймгийн хэмжээний багш нарын 70 гаруй хувийн залуу багш нар байгаа. Тэгээд залуу багш нарт манд тулгамдаад байгаа асуудлууд бас бид нэр ойр орхон гуулзаж болж байгаа асуудал болохгүй асуудал учраас тулгуудаад байгаа асуудлынхаа талаар ярилцах төдийлөх боломж олгодод байдаггүй. Тэр энэ удаагийн зөвлөгөөнөөрөө ямар тач залуучууд маань хөгжих бол хүсэл эрмэлзэлд үүрэн байгааг бол бид нар харуулж байгаа.
Багшийн ур чадвараа харилцаа хандлагыг өөрчлөхийн тулд тэдэндээ зориулсан хөтөлбөр боловсруулах юм. Харин ирэх жилүүдэд өрнөх бүтээн байгуулалтанд оролцох мэрэгжилттэй ажилтныг бэлтгэхийн тулд Хөгжлө политехникийн коллежийн өргөтгөлийн шин барилгыг улсын төсвөөс 4 тэрбум гаруй төгрөгөөр барьж байна. Барилга бол урхай хөдөө аж ахуй үйлдвэр урлагийн чиглэлээр одоо нийтдээ 30 мэрэгчлэр сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ манай хоёр ээлжир хичээлдэг одоо байр сав багтамж баг байсан. Тэгээ одоо манай сургууль дээр 960 хүүхдийн хичээлийн шинэ өргөтгөлийн байр баригдаж байна. Орон нутгад гарааны бизнес эрхлэгчдийг дэмжиж ажлын байр бий болгох зорилгоор Ховд аймагт бизнес инкубатор төвийг нээлээ. Энэ төвдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдч хөдөлмөр эрхлэх боломжтой тохируулгатай ажлын байрыг шийдвэрлсэн байна. Би 2010 онд дунд сургуулаа төгссөн, үүнээс хойш орд ирний уута өйдөг байсан. Өнөөдөр олон үйлдэлтэй шинэ ойдлын машин ийм сайхан ажлын байртай боллоо. Өмнө нь ганцаараа гэртээ ажилладаг байсан бол одоо хамт олонтой болж өдөрт илүү олон хувцас ойж байгаадаа баяртай байна. Тохируулгатай ажлын байрыг бий болгосноор сонсголын бэрхшээлтэй эмэгтэйчүүд хүүхдийн үлгийн яран хувцас ойж байна. Тэд цэцэрлэгийн хүүхдийн орох хүнжилийн давуу хувцсны уут уловч зэрэг бүтээгдэхүүн ойх ихний захиалга авчээ. Үүнээс гадна тус аймагт 8 байгууллага ажлын хувцас өмсдөг. Энэ хэрэгцээг орон нутгатаа үйлдвэрлэж эхэллээ. Одоо чанартаа тэгээд аль болох хэвдхэн хувцас одоо үйлдвэрлэх гэж зориод байна. Эх оронч үйлдвэрлэе дэмжиэ гэж одоо хэлсэн шүү дээ. Ховдтой ховдын хүүхдийн формо ёо. Тий, өөрсдөө хувцас ойд өмсчүүл тэгээд болж байгаа шүү дээ. Эсхүүрийн машины хутга хүрээд ирэх юм бол одоо энэ эмчээтэлд эсхүүрийн машин байгаа. Тэгвэл энэ хүмүүс бас одоо ингэж гараар балаар зурхгүй шууд утгаараа эсхээ явчихад энэ хүмүүсийн бас ажилд бас 50% хөнгөлж байгаа. Хөдөлмөрлөлтөд дэмжсэн юунаас сэдмэр зээл авсан юм. Хөдөлмөрлөлтөөс биш. Аймгийн орон нутгийн ховд хөтөлбөрөөс авсан. 150 сая төгрөг авсан. А зээл олгосон бол бас бизнесийг боожуулах тодорхой энэ байр сааварыг хангаад одоо энэ манай залуучууд бол 3 жилийн хугацаатаа бол эндээ ингээд бизнесээ өргөжүүлээ боожно. 3 жилийн дараагийн бизнесийг бид нэр одоо жаагад тавьж өгнө. Мөн улсын их хурлын гишүүн Бямбат Цогт орон нутгад ажиллах үеэрэн Ховд 2019 шилдэг багуудын гар бөмбөгийн аврах шалгуулах тэмцээнд оролцлоо. Тэрээр аймгийн волейболын холбооны тэргүүлэгчээр ажилладаг бөгөөд энэ төрлийн спортыг хөгжүүлэх чиглэлд анхаарч байна. Тухайлбал Ховд аймгийн идэрчүүдийн эмэгтэй баг түүхэндээ анх удаа улсын авраг болсон амжилт гаргасан. Амжилтын бүхийг үргэлжлүүлэхийн тулд энэ жил л гэхэд 9 дэх удаагийн гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд 26 багийн 250 гаруй тамирчид оролцлоо. Тэмцээнд бол одоо Улаанбаатар, Баян-Онгор, Баян-Өлгий, Говалтай зэрэг одоо хот аймагуудаас легионоор одоо 10 тамирчид спортын майструуд ир тоглож байгаа бас онцлогтой байна. Үзэгчнэр нүгтлээ одоо болиод одоо үнэн дуртай юм ард хүн байдаг. Болиолын спортоор ичсэн хүүхдүүд маш их төсвөр татгууж л да. Дээрэс нь биеийн өсөлт хөгжил айгүй сайн. Биеийн хөгжил сайтай болдог. Аа нэг ингэдэг метр жартай хүүхд аваад жил гэжээс 5-8 см-ийн өсөлт бол жилдээ бол гардаг. Ийм талтай байдаг одоо би. Энэ бол давуу тал гэж бодлоо. Аа тэгээд хөдөлгөöntэй байдлаасаа болоод эрүүл мэндийн тал дээр маш их асуудал үүдэлтэй. Орон нутгийн иргэдэд нийтийн биеийн тамираар хичээллэж, чөлөөт цагаан өрөвтэйлтэй өнгөрөхөд гар бөмбөгийн цоврол тэмцээн зохион байгуулах нь ач холбогдолтой гэж үзэж байна.